эмзэс төрлүүлч байна. Хайрлах урлаг. Төлтеки ардын мөрөн ухааны ном. Зохиогч Домигель Руйс болон Жанет Мис. Орчуулсан Пүрэвхүүгийн Сарул. Номыг унссан Баццхийн Пүрэвтавг. Эчлээг ажтоо бүсд төрөл төрөгсөд гээд хайр төрөйкиг ү мах цусаар холботой хүмүүстэ этгээл үнэмшлэр холбогдсон гэр бүл болно хариунихэйгүү хайр харилцсан хүндлэл хайрлах урлыг хөгжүүлэх нэгдмэл зорилготой хүмүүстэ эцэд нь өөрийн гэр бүл боיו энхүү бүтэлд хари үрийг суулгасан хүмүүстэ тэдгээр хари үр таны амтралд телгрэх болдог бай Хөх харилцаа. Төгс харилцааг төсөөлөрэй. Та төгс нэгэнтэй удирсан учраас маш аз жаргалтай амьдарч байна гэж бодорой. Энэ тохиолдолд тухайн хүнтэй өмгөрүүлэх амьдралаа та хэрхэн дөрчлөх вэ? Үүн дээр тухайн харилцаа таны гэрээн дэх эмтэнтэй хийх харилцаанаас ялгаагүй юм. Гэвч яах вэ? Та нөхотоо ул ягдч түүнийг өөрчлөлт чадахгүй мэтэж. Өөрөөр хэлбэл та нөхөөгөө морь, муур болгон хувиргах боломжгүй бөгөөд нөхөө бол нох аа. Тэгвэл энэ хүн үннийг хүлээн зөвшөөрөх нь таний бустай их харьцаанд чухал нөлөөтэй юм шүү. Та бусдыг өөрчилж чадахгүй. Эмэс теднийг байгаагаар нь хайрлах, эсвэл өлөх гэсэн хоёр сонголт л бий. Тэгэд ч бусдыг өөрчилж өөрийнхөө байлгана гэдэг нохойг муур, муурыг морь болгохтой адил боломжгүй гэдгийг санаарай. Энэ бол төвлийн үнэн. Тэд бол тэд, та бол та учраас үнийг хүлээн зөвшөөрөхөсөө аррахгүй үлээ. Энтохиолтөлд та өөртөө шудраг хандаж хүлийн зөвшөөрч чадах их хэ олж мидэрэй. Гэхдээ энэ хүннийг ойлгох нь маш чухал гэдгийг мартаж болохгүй. Яагаад гэвэл үүнийг ухамсарлаж ойлгох аваас бусдаас өөрийнхөө үстнийх бас харин тэднийг байгаагаар нь олж харж чадна. Хэрвээ та нохой мууртай бол тухайн хүмтэнтэй ямар харилцаатай байдгаан ягтлаад үсхийг би зөвлөх байна. Жишээ нь та нохой төжээд гэж бодъй. Тухайн хүмтэнтэй хэрхэн төгс харилцаа ха сайн мэддэг. Нохоот энэ ямар нэгэн буруу зүйл хийсэн үед та яах вэ? Магадгүй шідгэхч нохоонд таны юу хийх нь темж чухал биш. Учир нь тэр танд хайртай. Төвөнд ямар нэгэн хүлээлт гэж байхгүй. Үнэхээр гайхалтай биш гэж юу? Гэвч таны найз залуу, охин, эсвэл эхнэр нөхөр тань ямар байдг үлээ. Тэдэнд олон хүлээлт байдаг төдийгүй хүлээлт нь байнга өөрчлөгддөг шүү дээ. Чухамдаа нохоо харилцаанд харилцлагатай ханддаг учраас өргөлж аз жаргалтай байд шаддаг. Дэмдэж таны гртэрх үйдэ сүүлээ шарвалзуулан өгтөж, баяр хөөрөөр бэлхаж бууга нуудгүй. Нэгэнт өөрийнхөө хариуцсан хэсгийг төгс гүйцэтгэж байгаа тул таны хөвдөд төгс нөхөмөт санагдах нь гарцаагүй. Эргээд тааж ялгаагүй өөрийнхөө хариуцсан хэсэгт баг төв санддаг. Та нохоогоо хооллож, усанд ороулж, салхилуулж, бас хамт тоглоддог ба түүний харьсныхан төлөө хариу нэгтдэггүй. Та түүний төлөө бүхнийг хийхэд бэлэн байдаг. Тавчгundo харилцааныхаа хариуцсан хэсгийг төгс гүйцэтгснээр та хоёр төгс харилцааг бий болгож чаджээ. Эхний хүмүүс тэжээвэр амтантайгаа ийм харилцаа үүсгэж чадах юм бол ягаад төрөл нэг хүнтэйгээ ингэж чаддгүй юм бэ? Тэгвэл та төгс бос эрэгтэй эмэгтэйг мэдхүү. Нохоо бол нохоо гэдгийг та ойлгодог учраас түүник байгагаар нь хүлэн авдаг. Өөрөөр хэлбэл нохоог нохоо шиг байлгахын тулд ямар нэгэн харилцаа хүлээдэггүй. Түүник нохоо шиг байх нь танд хамааралгүй асуудал эсрэгээр нөхө тэнийг сайн хүн, сайн эзэн байх гээд хичээдэггүй. Тэгвэл яагаад эмхтэй хүнийг эмхтэй гэдгээр, эрэгтэй хүнийг эрэгтэй гэдгээр хүлэн зөвшөөрч, элдвэр өөрчлөх гэж хичээлгүйгээр байгаагаар нь харилж болдгүй юм бэ? Магадгүй та хэрвээ би зөв хүнтэйгээ удирч чадаагүй бол яах вэ гэж бодож байгаа байх. Тимэ? Энэ бол маш чухал асуулт. Мэдээж хэрэг та зөв нэгнийг сонгоход чухал. Гэхдээ зөв эрэгтэй, зөв эмхтэй гэж яг хэн бэ? Тэнтэ санд нэгдэг нэгдмэл зорилготой үнэт зүйлсийг тань хуваалцдаг төдийгүй сэтгэл зүй, бие биелэл, оюун санаа ихтлэрөмчлийн хөвдө тохирох нэгник зөв хүн гин. Тэгвэл та хайртай хүнтэнтэй зөв нэгэн гэдгийг хэрхэн мэдэж болох вэ? Харин одоо өрийгөө эрэхтэй хүн гэж төсөөлж хэн нэгэн эмгтэй таныг сонгоно гэж бодорой. Улмаар 100 эмгтэйтэй уулзлаа гэж бодохот хэдтэн та тохирох зөв хүнэн байх вэ? Хариулт нь тауныг хэлж мэдхгүй. Эм хүрэста ирэл хайгуул хийж эрсдэл гаргах яста юм. Гэхдээ танд л гэлэхэд байгаагаар нь хайрлаж чаддаг нэгэн буюу оخت өөрчлөх шаардлагагүй нэгэн л таны хөвдөд зөвхөн юм шүү. Тэрл танд тохирох нэгэн. Хэрвээ та тухайн хүнийг олоод зогсохгүй өөрөж гисэн түүнд дэв зөвхөн бол өөрийгөө ад таа нэгэнд тооцоор аа. Хайртай нэгэн тань таник байгаагаар тань хайрлаж хүлэн зөвшөөрдөг төдийгүй оختхонч өөрчлөх гэж хичээдгүй бол та зөв нэгнээ олжээ гэсэн үг. Тэгэд ч тэр таны өмнөөс хариуцлах хүлээх шаардлагагүй бөгөөд таны үг хэл үйлдэлд бүрэн өtigдэг. Мөн тэр элен даланггүй байж өөрийнхөө мөн чанарыг нууж хаалгуугаар танд илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл тэр цагийн явцад хуурамч баг зөвхыг хөстдөггүйс үг. Таныг байгагаар тань харилдаг нэгэн л ийм байдаг. Эсэргээрээ тэр таныг өөрчлөхөйг хүстдэг боло санаанд нь таардгүй гэсэнтэ агар нэг. Энэ тохиолдолд тэр яагаад тантай байгаа юм бэ? Ярн нохоотэн таныг элдвэр шуужи шөмжөлдгөө учраас та түн хайртай байх нь мэдээж тэр таныг чин сэтгэлээсээ хайрладаг бөгөөд энэ нь маш чухал хэрвээ хайртай хүнтэй таныг байгагаар тань хайрладаг бол та түн байхдаа өөр өөрө буюу яг л нохоо шиг ирэх дураараа байж чадна үнэн дээр хэнийгнтэй уулзаж танилцж ямжгүй үгүй юу тухайн хүн танд өөрийнхөө мэдлэлээ дамжуулж ихэлдэг Шогомда тэр өөрийнхөө зүүүдийг тантай хуваалцсан гэхээс тэсэж яддаг бөгөөд өөрийнхөө зүрх сэтгэлийг нээж байгаа гэдгээ ч өөрөө анзаарахгүйж мэдэн. Тухайн хүн танд өрийгөө байгаагаар нь илэрхийлж буу гэдг нь элхэн байлаа. Энэ Токиодолд хинтэ удирсан гэдгээ сайн мэдж буу учраа өрийгөө хурах шаардлагагүй юм. Гэхдээ инглигээд тухайн хүний мөн чанар заавал танд таалагдах албагүй лээ. Хэрвээ танд таалагдахгүй байвал заавал хамт байх гэж хичээх хэрэггүй мэдээж. Тэгвэл та ямар төрлийн хүнийг хүсдэг вэ? Зүрх сэтгэлийг тань өдөөж, нэгдмэл санаа зоригтой, таныг байгаагаар тэн харилдаг нэгэн байх үү? Ер нь үнэнсөөд нэгэнтэй хамт амьдрах хэрэгтэй гэж юу? Ягаад хүчсэн үнтэйгээ хамтгойж болохгүй гэж? Тохирохгүй нэгэнтэй дүр исхэн байж амьдрах шаардлагатай гэж юу? Гэхдээ тохирохгүй байна гэдэг нь та түүнд хайргуг хүсвэг биш. Гэхдээ тааж гисэн өөртөө хайртай уучраас тэм өгүү гэж хэлэх сонголтын аль нэгийг хийх ястай. Нэгэнт таны сонголт учраас гаргасан шийдвэрийнхээ өмнө тааль хариуцлага хүлэх нь мэдэж. Улмаар тухайн сонголт таны хүссэн үр дүнд авчрахгүй бол та өөрийгөө буруудах шаардлагагүй бөгөөд зүгээр л дахиад шин сонголт хийхэд болно. Харин одоо та мууранд дуртай авч нохоо тжиэхэр авлаа гэж ботё. Ингээд нохоогаа муур шиг болгон өөрчилж няв гэж дуугархахыг хичээв. Гэвч энгийн оронд зүгээр л муур авч гэснэн хамаагүй амар биш гэж үү? Ингэж үйлчл та гайхалтай харилцаа үүсгэж чадна. Өөрөөр хэлбэл та ихэд юу хүсч байгааг тодорхойлох хэрэгтэй. Цаашдад би бэлдр, оюун санаа, зүрх сэтгэл болоод итгэл үнэмшлийн хэрэгцээ боيو цогц зохицолдлогоо таних мэдэх шаардлагатай. Энэ дэлхийдэр олон зуун сая ихтэй эмхтэй хүмүүс байдаг ба хүн бүр харилцан адилгүй өвөрмөц гэдэг нь маргаангүй. Тэдний зарим нь танд тохирохгүй бол зарим нь өгт таарч тохирохгүй нь лавтай. Эдэгэр та өөрт тохирохгүй нэгнийг хайрлаж чадахч сэтгэл нийлэх нэгэнтэй насыг барх нь илүү хэлбар байна. Мэдээч хэрэг тухайн хүн яг тантай адилхан байхаалбгүйч та хоёрд цоож төлхүүр мэт өөр хоорондоо таардаг байх нь шуухал. Та өөртөө төдийгүй өрөөл бусдад ч гэсэн шудраг элен далангу хандах ёстой. Өөрөөр хэлбэл мөн чанараа илэрхийлж дүр эсэх хэрэггүй гэсэн. Тэгээд ч өөрийгөө химбэ гэдгийг чинь хнэр нь илэрхийлж бусад хүмүүсч гисэн таны жирхийг дагах хавас өөрт тохирох нэг нэг олох хамаагу хэлбэр болохны хартсаагүй мөн англигээд та бусдаас илүү гарахгүй бас дутхгүй ба зөвхөн өөрийгөө химбэ гэдгийг л шударгаар илэрхийлж бүх хэрэг юм шүү хэрвээ та хүссэнээ олсон бол ягаад эрсдэлтэй алхам хийж болохгүй гэж эсэргээрээ хүссэнээ олоогүй бол төлөөсийн дараа төлнө гэдгийг мэдж байгаа биз дээ Эмээс дараа нь хайртай хүмүүс маань намайг хүчэрхиилдэг хэмээ гомдлохоо нутгаггүй хэрэг. Өөрийгөө бүүхүр, анханасаа л таарч тохирохгүй гэдгийг мэдсээрвэж буруу шийдвэр бүгэ гарга. Үүнийг ойлгоорой. Хэрвээ та юу хүсдэгэ мэддэг бол тэрхүү нэгнийг олсноор төгс харилцааг үүсгэж чадна гэдгийг санаарай. Гэхдээ дурлалтаас сохорхох, эсүл айхгүй зүйлээ байга метаар харахыг оронд бодит бодлыг хүлээн зөвшөөрч сураарай. Өөрттэй тань тохирохгүй гэдгийг мэдсээрвэж хүчлэх нь буруу. Тэгэд ч өөрт тохирохгүй зүйлийг авсан бол буцаах бол нь тодорхой. Харилцаач гисэн үүнээс ялгаагүй. Хэдий та үүнийг ойлгохын тулд олон жилэг зарцуулсан байж болох ч үүнийге хүлээн зөвшөөрнө гэдэг зөв ихтэл юм шүү. Нэгэнт өөр өөр байх гараага сайн тавьсан бол барай таньч гисэн сайн байх нь лавда. Магдгүй та одоогийнхоо харилцаанд баггүй цаг хугацааг зарцуулсан байж болно. Магдгүй өөр сонголт хийхгүйгээр хайртай нэгнээ байгаагаар нь хүлээн зөвшөөрх нь зөв ихтэл болох юм. Гэвч тэр та өрийг хүлээн зөвшөөрч байгаагаар нь харилца сурах хэрэгтэй. Чухамдаа ингэж яаж хিমээн та жинхэнэ мөн чанараа илэрхийлж чадна гэдгийг санаарай. Улмаар өөр хэ нэг мэд төр исгэх шаардлага тулгархгүй бөгөөд зөвхөн өөрөө байснаар бат бөх харилцаа тогтоох боломжийг бий болгоно. Хэрвээ та өрийгөө хүлээн зөвшөөрсөн бол дараа нь харьтаа нэгнээ байгаагаар нь харилцаж сураарай. Нэгэнт тухайн үнтгээл хамт байхаар шийдсэн бол түүнийг өөрчлөх гэж бүү хэч. Төүнийг электураар нь байлгаж, жинхэнэ мөн чанар өөрийгөө илэрхийлэх боломжоор хангараа. Хүн бүр ийм эрхтэй гэдгийг боомart. Тэгэдэг ч хайртэ хүнийхээ эрхчлөөн талдах нь эргэд өрийнхөө эрхчлөөнд халдаж байгаагаас өөрчгөө юм. Учир нь та түүний өгөөлтлийг хянахын тулд цагдаж хянах шаардлагатай болдог. Харин та өөрийгөө хайрладаг бол хувийн эрхчлөөгөө хизээж золиослохгүй билээ. Ер нь та альва харилцаа боломжоор дүүрэн байдаг гэдгийг мэдхүү. Тэвүүлээ тэрхүү боломж нэг бүрийг эргэлхийлэхин тулд өрөөрөө байгараа. Тантай таарч -тэ, тохирох нэгник нэг олоорой. Эрчлэлтэй алхам хий. Гэхдээ шулуун шудраг байгараа. Бүтгэхгүй бол өөртөө төдийгүй харьтай нэгэндээ тусвоолаарой. Харилцаагаа тасалж түүнийг явуулаарай. Амин хуваа бодох хэрэггүй бөгөөд харьтай хүн дэж гисн тохирох нэгник нэг олж аз жаргалтай байх боломжийг ологоорой. Нэгэнтэл болж бүтгэхгүй тодорхой болсон бол өөр сонголт хийх нь зүйтэй. Тэгэад ч түүнийг байгаагаар нь харьцах чадах нэгэн байц л таараа. Эмээс нэг нэгнийхээ -нэг цаг завыг бүг гарцдаа. Энэ бол хүндлэл юм шүү. Хэрвээ та борлуулагч харин хайртай хүнтэнь донтогч тохиолдолд өөр хэнэгнтэй байх нь таныг илүү аз жаргалтай болгох байх. Гэвч тэр тухайн харилцаагаа цааш нь өргөлдүүлөх хэр шийдсэн бол чадлаараа хичээгээрэй. Ягт хэвлээ таал үр шимиг нь хүртэн. Хэрвээ та хайртай хүнээ байгагаар нь хүлээн авч зүрх сэтгэлээ бүрэн нээх аваас тэрхүү хайраар дамжуулан диваажинт төрхн л автай. Та мууртай боловч нохото болохыг хүсдэг бол яах вэ? Энэ Токиолд та одоо байгаа цэгээсээ эхлэхэн зүйтэй. Ингэхдээ өнгөрснөөсөө нэгмөр салж шинэ ихсэлд өөрийгөө билдээрэй. Танд өнгөрснөөтэй цуурлах шаардлага байхгүйд. Бид бүгд эрэг өөрчлөлтийг хийж чадна. Нэгэн төл шинэ ихэл ухраас нэг нэгнээ уучлах хэрэгтэй. Ягад гэвэл та хоёрын гаргасан алдаа нэг бүр үл ойлголцолоос болсон гэдгийг бүү мартаарай. Шухнда сэтгэлийн шаргаллуулснаас шархалж, хариугаа авах гэсэн үйлдэлээс өөр юу ч биш юм шүү. Тэгэад ч өнгөрснөөс сувалж харилцааны деваажинд хүрэх боломж үгүй хийх нь хайрын шүү дээ. Эмээс нэг бол зөрг гаргах хичээ, үгүй бол болснон хамаагүй дээр. Өнгөрснөө мартаж өдр бүр харилцаагаа алхам алхмаар сайжруулахад анхаараарай. Эн энэ эргээд хайрын галыг тань өртөж цаг хугацаа өнгөрөх тусам хоёр биенээ гэсэн сэтгэл тань бэхжих нь дамжиггүй. Гэхдээ мэд ч хэрэг өнгөрсний хоо сай муу гинслэг хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хэрвээ та бие сэтгэлийн ховд хүчрхилүүлж байсан бол харилцааг цааш үргэлжлүүлэх нь тэмч зөв санаа гэж бодохгүй байх. Харин муу гэдэгт ажилгүй болсон хүндрэл бэрхшээлтэй тулгарсан. Эсвэл осл аварт орсон гихмит шалтгаан багтаж байвал өөр хэрэг. Харамсалтай нь айс үдсийн ядалд ичгүүрэс үүдэлтэй дурсамж хосуудын харилцааг залруулах боломжгүйгээр үгүй хийдэг. Ер нь нохотогоо хийх харилцаанд хүртэл муу ий төхөөдөг. Жишээ нь та ямар нэгэн шалтгааны улмаас сэтгэлээр унсан байдлаа гертээр ирэх үед нохото нь таныг баяртайгаар хуцаж сүүлээр шарвцуулснаар таныг өгтөв. Анхаарлагт татаж хамтдаа тоглохыг хүсэж байгаа нь илт авч танд тоглох сонирхол байсангүй. Тэглэгээд тэр танд гомдохгүй бөгөөд учир нь тэр үнийг өөр өдрөө тусгаж аваагүй болохоор тэр. Ингээд таны гэрсэнд баярлаж бууга мидэгдэж, тоглог хүчлээгүй болохыг тэн ойлгосон даруйд өөрийгөө сатааруулахар явж удав. Өөрөөр хэлбэл тэр таны сэтгэлийг засах аз жаргалтай болохыг хичээхгүй. Заримдаа таны сэтгэлийг засах гэсэн хайртай нэгнээс бус харин нохоносоо илүү их тем авах нь бий. Яг нь аз жаргалтай байхаас илүүтэйгээр чимээгүй байхыг хүсэхүй гэж байдаг болохоор энэ нь хүн дээр тусгах явх зүйл огт биш гэдгийг санаарай. Тэглэгээд хайртай хүнтэний гомдох учраг вэ? Асуудал тулгарсан болохоор та хэсэг дуугаа хураах хэрэгтэй болсон байж болно. Харамсалтай нь чимээгүй дүнсэх таныг хараад та хайртай хүнтэний олон янзын таамаглал дэлбшүүлдэг. Би ямар тахлын буруу өрчихөв? Надад цоолоод уралсан болов. Гэтэл энэ бүхэн түүнд огт таамаггүй байдаг. Хэрв ганцар ангин 50 орхих хаваас хэсэг хугацааны дараа сэтгэл нь тайвширч эргээд аз жаргалтай болох нь хардцаагүй. Эмээсэл түлхүүр цоож хоёр хоорондоо таардаг байх нь шохол. Энэ тохиолдолд хинэг нь асуудалтай тулгарсан. Сэтгэл санаагаар үнсэн бол нэг нэгнээ тайван өрхөж өрөөрөө байхтан туслах гисэн ойлголцолд хүрдэг. Харилцаа гэдэг эмэл байх ёстой бөгөөд хэрвэ ууныг шийдэж чадвал сайхан зүйд бүтээж чадна. Харилцаа бол урлаг юм. Гэвч тэр хоёр хүний бүтээх зүйл гэдэг хоовын зүйднэс илүү ярвихтай. Өөрөөр хэлбэл хоёулаа ад чаргалтай байхын тулд та хариуцсан хэсгээ төгсөйлгөх ёстой. Мон таны хариуцсан хэсэгт тодорхой хэмжээний асуудал байх нь ойлгомжтой. Гэвч тэний асуудал бол таны л асуудал гэдгийг санаарай. Тухайн асуудалтай зууралдах хүний та болгоос хайртай хүнтэй нь биш. Хэрвээ тэр таны асуудалд хотглодбол асуудлыг улам бүр даймжуулах учраас нэг нэгнийхээ хэрэгт хошуу дөрөхгүй зурх хэрэгтэй. Үүний нэг айтлал харьцаг хүндтэй ч гэсэн ажилхан хариуцлага хүлэн. Төнд чгэлсэн тодорхой хэмжээний асуудал байгаа нь мэдэж. Харин та үүнийг ухамсарлаж асуудлаа шийдэх хэрэгин түнд үлдэх ёстой. Тэгэдэг ч та түүнийг байгаагаар нь хайрлаж алдааトゥуддлыг хүлэн зөвшөрсөн шүү дээ. Тиймдээ ч түүний асуудлд хүндэтгэлтэй хандах нь таны хариуцлага. Гэхдээ хамгийн гол нь түүний асуудлыг шийдэх гэж уг харилцааг өгүүсгээгүй гэдгээ санаарай. Түүний асуудал бол зөвхөн түүнийх. Тэр ч бүхэл харьтай хүнтэй таньас тусламж ирсэн ч танд өгөө химээ татгалзах эрх бий. Татгалзлаа гэдээ энэ нь төөнд харигуу гэсүүг биш бөгөөд магадгүй та тухайн асуудлыг шийдвэрлэх боломжгүйч болох юм. Жишээ нь тэр уурлаг уйд та чамд уурлаг ирэх бий. Тэглэгэд биеч гисэн уурлаг халтгүй. Ер нь би чамааг уурлуулах зүйл хийгээгүй шүү дээ химээ хэлэх боломжтой. Хартай хүнийхэн өөр хилэг хүлээн зөвшөөрөх албагүйч уурлаг ирэх нь боож болохгүй гэсүү. Он энэ дээ түүнтэй маргалдах шаардлагагүй ба түүнийг зөнгөөр нь орхиж асуудлаа өөрөө шийдэх боломж олгорой мөн та өөрөөч асуудлаа ямар байгаар шийдэж сураарай өөр нэг жишээ авч үзье та аз жаргалтай нэгэн авч харьтай хүнтэй ямар нэгэн шалтгааны улмаас таньшигвэч чаддаггүй гэдэг төөнд хөввийн асуудал байдаг учраас тэрнээсөө бол сэтгэлэр байн гундаг мэдээж хэрэг таны хайртай хүн ухраас туслахыг хичээхэн лавтай Гэхдээ энэ та түүнтэй адил аз жаргалгүй болох ёстой гэсэн үг биш. Ягд гэвэл хэрвээ хоёулаа аз жаргалгүй болохоо бас харилцаагаа сүтгэх эрсдэлтэй байдаг. Харин ч таны аз жаргалтай байдэл түүний аз жаргалыг эргүүлэн авчирхад чухал нөлөөтэй билээ. Эсэргээрээ та сэтгэл санаагаар унсан бол түүний аз жаргал таны хөвтод дэмжлэг болох ёстой. Иймээс та өөрийнхөө төлөө түүнийг аз жаргалтай байлгаж сэтгэлээр унгах зүйл хийхгүй байхыг хичээх хэнцүү. Өөр өөр хэлбэрээр ажлаасаа ядарч ирээд сэтгэлцэн хороо түнр рүү цацсахгүй байхыг хичээж, чимээгүй байх замаар өөрийнхөө асуудлыг өөрөө шийдэж буйгаа илэрхийлээрэй. Энэ тохиолдолд та аз жаргалтай, хөөр баяртай байгаарэ. Би удахгүй чамтай байхулна. Харин одоохондоо надад асуудлаа шийдэх орон зай өгөөрэй гэж хэлж болно. Эрвээ та шархсан зүрх сэтгэлгэж юу болохыг ойлгосон бол хайр сэтгэлийн харилцаа яагаад хэцүүэтгэхийг ухаарах үү гэж Сэтгэлийн махудад шархалж хортсон байдаг. Улмаар та өөрөө төдийгүй харьтай хүнтэнь өвчтөё гэдгийг мэдхгүйгээс болж амин хуваа хичээсэн цан гаргахад хүрдэг. Улмаар шархалсан сэтгэл зүрхээ хөндөхгүй гэсэндэ бусдаас тэрч бүхэл харьтай хүмүүсээсээ хүртэл цайгаа барьдаг. Тэрвээ үүнийг хүлээн зөвшөөрөх хавас бид өөрөө хилцэлд хүрхэн лавтай. Өөрөөр хэлбэл харьтай хүмүүнний сэтгэлийн шархтай гэдгийг ойлговол түүнийн хөндөхгүй хичээх нь мэдэж Улмаар нэг нэгэндээ сэтгэлийн шарха идгэх дарамт шахалт үзүүлэхгүй. Эмэс та эрсдэлтэй ч гэсэн зоригтой алхам хийж, харьтай хүндтэйгэ харилцсан ашигтай шин хилцэл хийгээрэй. Гэхдээ шин хилцэл тань хүссэн үр дүн авчирахгүй бол дахиад шинэ хийж болно гэдгийг бүү мартаарай. Өөрийнхөө бүтэц сэтгэлгээг ашиглан шин боломжуудыг эрэлхийлж, хүндлэл хайр дээр суурилсан шин хилцэл бүтээгээрэй. Онэн дэх хайр хүндлэлээр сүйрэлсэн харилцаа тогтоох нь эргээд харийн галыг унтраалгүй өрдөг чухал хүчин зүйл болд юм шүү. Тэгвэл энэ бүхэн дуу хоолойгоо олж хэрэгцээ шаардлага илэрхийлэхсэ эхэлдэг. Мон өөртөө төдийгүй өөр хоорондоо итгэлцэл тогтоох нь чухал. Товчгондо та хайртай хүнтэйгээ өрийнхөө асуудлыг бус харин хайр сэтгэл ойлголцлоо хуваалцахын нэр үлээ. Та хоёрын хөвд улам бүр аз жаргалаар бялхаж, харийн галаа өртгөн хамгийн гол зорилго байх үчиртэ. Тэр таны хөвд. Эргэд төвний хөвд та төгс хүнэн байх ёстой. Тэгвэл чи энэ бүх хайр хүндлэл ир шимийг зөвхөн та хоёроор л хүртэнэ. Өөрийнхөө талыг идэгэх аваас та аз жаргалаар дүүрхэн амьжиггүй. Ингэж байж л та айдсаас ангид харилцааг бий болгох боломжтой. Гэхдээ та зөвхөн өөрийнхөө талыг анагааж чадна гэдгийг бүү мартаарай өрийнхөө хариуцсан талыг төгс сүүлд анхаардаг харилцаа ямар хурдцтай хөгжөнд дээшилдэг болохыг та хараад гайхах нь гарцаагүй нэгэнт хайр аз жаргал их бий болгодук учраас харийн зарц болсноор олон боломжууд нээгддэг ингэдэд нэг л өдөр ямарч гэмшүлгүй уур бухимдалгүй өйдөр гонггүй буруудахгүйгээр нэг нэгэнтэйгэ харилцсан Хоёр биед элен далангүй ил татхандж нэг нэгэндээ тусалж хизгааргүй харай хуваалцах тэр үдер тэмч хол биш гэдгийг гэд санаарай. Хайртай хосуд болно гэдэг нь хоёр биедээ үйлчлэхийн нэр. Тaa хайртай хүн дээр эргэд хайртай хүнээсээ хайр халамж хүртэж үнсэлт тэврэлт бүрээрэ нэг нэгэндээ таашаал хүртээхэд харилцааны гол утга учир оршидг. Чухнда билгийн харилцаанаас илүү хамтдаа байх нь чухал билээ. Медэчэрэг үнөгийг дагаад Эрими ажилч хэсэн ховьсон өөрчлөгдөж, яг л уран наларха бүжиг, урлагийн бүтээл, гоо зүслэнгээний төлөвийн илэрхийлэл болдог. Бич чамд хайртай. Чи гоо зүслэн гэрээ зүрх сэтгэлийг минь хөдлөгдөг. Chamaa гэц зэцгэр хүчиж, зөвлөн хөгжмийн аянд хамттай бүжмээр байна. Улмаар хамттай сүлэлддэж, үүсэндэгүр хөвх мэт болно гэсэн хэлцлийг хийгээрэй. Энэ бол өнөхөр гайхалтай, үзэсгэлэнтэй бас романтик мэдрэмж бөгөөд Ийм харилцаа тэмцэл төрвс. Нэг нэгнээ гисэн сэтгэл төр сөөрөлдөг. Гэхдээ энэ бүхний таа зөвхөн өрийгөө хайрж бажлах бүтэх боломжтой юм шүү.